Та нар мэдэх үү? Өвлийн өвгөн харанхуйд төрдөг учраас очих газрыг нь гэрэлтүүлэхийн тулд хүмүүс гацуур модон дээр тодоос доо таван хошуу тавьдаг байсан юм. Намайг нэгдүгээр ангид байхад мал сүхийн аав Макс сүх тосгондоо хамгийн өндөр газар дээр хамгийн тод од тавьж байж билээ. Баярлаа, баярлаа, явж баярлаа. Шинэ жилийн хүйтэн жаврыг үргээхээр уртын дуучин Норжмаа, улсын алдарт морин хуур Жонон. Таван хошуун дээр болчмор суучихаж. Яадаг муу болжмор вэ? Байзаарай, алж яах юм бэ? Би жавхтаад үргээчихье. Яасан мундаг хүү вэ? Яана, уналаа. Тийм аа. Надаас хойш тэр жил манай тосгонд өвлийн өвгөн ирээгүй юм гэсэн. За яах вэ эцэг эхчүүд ээ? Одоо хэний хүүхэд яа үсэг болох вэ? Манай хүүхэд лав биш шүү. Энд Улаанагийн аав байна уу? Аа, мэдэхгүй. За, ерөөсөө ингэж тохиръё. Тийм аа. Хэн хүүхдээ үсэглэлийн баяраар яа үсэг болохыг үүсгэв. Та нар мэднэ дээ. Хамгийн ямбий үгнүүд л яагаар эхэлдгийг. Ядаргаа, ядан, ямби, ядуу, ялаа. Шинэ жилийн тусгай дугаар Үсэглэлийн баяр. Мөнгөний үнэр хүний хөдөлмөрийн хөлсөөс илүү сайхан үнэр гэж хаа байх билээ? Аа! За яах гэж орж ирэв Улаанаа? Саяхан хийсэн буух юм бэ захирлаа. Тийм ээ, тийм. Захирал мартаагүй шүү. За мэ. Сайн ажилласан гээд нэгийг илүү өглөө шүү. Юу аа бага л оршоо хөө. Цалингаа мөнгөөр авъя. Дадлагын хугацаа чинь дуусаагүй шүү. Бүтэн жил дадлага хийгээд газар ш аав байсан би гарлаа. Гарч байгаа болоод айрг авээ дээр. Айрг. Аа. Гарч байгаа оронд буцаа өгчихгүй чи. Авээ дээр. Хөш ажлын байран дээр. Гарын дагаа асуу ноош. Мөнгөндөө гаргаж үгээрэй. Яа, чам.